UBS PlayStation хөө өглөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлэхээр өглөө бүр үзэгч та бүхэндээ шинэхэн мэдээллийг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцээсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. За, Тунд Тэнгэр их сургуулийн гадаад харилцаа хамтын ажиллагааны албаны дарга хос хоёр хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Өглөөний мэнд хүргэе. За, тэгэхээр бас оюутан сурагчид тэгээд дээрээс бас эцэг эхчүүд маань бас дэлгэцэндээ анхаарал хандуулаарай. Маш хэрэгтэй мэдээллийг бас та бүхэндээ хүргэх гэж байна. Яагаад тэгэхээр бас Утган Тэнгэр сургууль маань маш сайхан хөтөлбөрүүдийг бас хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Тэгээ эхлээд бас баг хугацаа өнгөрүүлсэн байгаа. Тэгээд үүнийхээ бас үр дүнгч гэсэндээ маш сайн харсан. Тэгээд бас үзэгчтэй эхлээд сургуулийнхаа талаар бас танилцуулж өгөө. За, өнөөдрийн нэвтрүүлэгт урьж оролцуулсанд баярлалаа. Манай Утган Тэнгэр сургууль 1991 онд анх байгуулагдсанаас хойш нийт одоо боловсролын салбартаа 33 жил ингэж одоо мундаг Монгол улсынхаа мэрэгчлэтнүүдийг бэлтгэж ажиллаж байна. За, манай сургууль бас дөнгөж одоо энэ өнгөрсөн сард байгууллагынхаа 4 дахь удаагийн магтланд орж 10 жилийн магтлангийн одоо гэрчлэгийг хүлээн авах таатай сайхан мэдээг хүлээн авсан. Одоо ийм өөх төхтэй байгууллага их сургууль байна. Тэгэхээр бас гадаад харилцаа гэдэг ингээд үүсгэд бол мэдээж хэрэг хүний нөөц бэлтгэхтэй энэ мэрэгжлийн одоо мэрэгжлүүдийг одоо суралцуулахын тулд бас мэдээж гадаадын одоо улсуудын сургууль маш их нөлөө үзүүлдэг болов гэж бодож байна. Тэгээд бас Тун Тэнгэр сургууль манаас гадаад харилцаанда бас баггүй тийм маш их олон ажлыг хийж бас олон олон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Тэгээд энэ талаараа бас дэлгэрэнгүй мэдээлхгүй. За, гадаад харилцаа хамтын ажиллагааны алба маань ингээд байгуулагдаад Утган Тэнгэр их сургууль маань сүүлийн 10 жил ерөөсөө гадаад харилцаагаа хөгжүүлээ. Оюутнуудтай хамгийн гол нь өндөр боломжуудыг, таатай нөхцлүүдийг, хүсэл сонирхлыг нь дэмжээ. Ягаад гэвэл манай Монгол оюутнууд зөвхөн Монгол эх орондоо боловсрал эзэмшихийн зэрэгцээ дэлхийн боловсралыг бусад улс орнуудад одоо бас очиж эзэмших эрэлт хэрэгцээ байдаг гэдгийг судалгааны үндсэн дээр мэдээд бид бүхэн сургууль бодлогоор юу гэж тодорхойлсон бэхээр бүх оюутнуудтай хамтарсан хөтөлбөрийн боломжийг олгоё, мөн оюутны солилцооны боломжийг олгоё. Тэр дундаа хэрвээ тухайн хүүхэд маань одоо тий гадагшаа суралцахад бас Монголдоо суралцдагтай адилхан төлбөр гарахгүй нэлээд үнэтэй байж таарна да. Тэгэхээр тэр төлбөрийн асуудал үүсэж байгаа оюутнуудаа магадгүй тэтгэлэгт хөтөлбөрүүдийг тий олж өгье, тэтгэлэгт хөтөлбөрүүдийг одоо тий санал болгоё. Гэт энэ олон боломжуудыг судлах зорилготойгоор одоо ингэж ажилласан. За, үүнийхээ ч үр дүн одоо сүүлийн жилүүдэд үзээд хамтарсан хөтөлбөрүүдийг олон сургуулиудтай Европ, Англи, Америк, Канад, за тэгээд Япон, Солонгос, Хятад гэдэг улсуудтай маш ихтэйгээр өрнүүлж байна. За, оюутны солилцоог мөн хүүхдүүд тэ хөтөлбөрийн хөнгөлөлттэйгээр болон сургалтын төлбөргүйгээр бүрэн тэтгэлэгтэй гэх мэт олон байдлаар хүүхдүүдэд суралцах боломжийг олгож байна. За, ингээд гадаад харилцаа гэхээр зөвхөн л оюутнуудаа чиглэлгүй, оюутнуудад хичээл зааж байгаа багш нарыгаа мөн маш их одоо анхаарч гадаадад мэрэгжил урт богино дунд хугацааны одоо мэрэгжил тэршлүүлэх хөтөлбөрүүдэд хамруулах дээр одоо нэлээд бас дөрвтөгоор ажиллаж байна. Гэх мэтчлээ одоо ажлуудыг өргөнлж байна. За, мэдээч хэрэг бас тэтгэлэг гээд ингээд үзэхэд бас зэгчүүд маань маш их дуртай байх болов. Дээрэс нь хүүхдүүд маань гэсэндээ тэтгэлэгт хамрагдахын тулд бас юу юу бэлтгэх ёстой юм бэ? Бас тийм энэ талаар бас дэлгэрэнгүй. За, тэтгэлэгт хөтөлбөрөө бас юуны төрөнд ингээд онцгойл асууснанд баярлалаа. Энэ бол манай хамгийн юм онцлог магадгүй одоо бусад их сургуулиуд төдийлөн байдгүй хөтөлбөр гэж би таардаг. За, учир нь манай их сургууль 2017 оноос эхлэн Европын албаны санхүүжилттэй за дэд боловсролын чадвархийг бэхжүүлэх төслүүд дээр одоо нэлээд ажилласан. За, энэ төслүүд дээр ажиллаад анх удаа Монгол улсын хэмжээнд одоо төслийг бичиж авч одоо зохицуулагчаар ажилласан сургууль болоод одоо Монгол улсын их сургууль, Монгол улсын хувийн ба
улсын 5 их сургууль, 3 байгууллага, за ингээ Европын 4 сургуулийг хамруулсан Монг ВБЛ хэмээх төслөө энэ жил амжилттайгаар одоо ингэж хамгаалсан дуусгасан байгаа. Гэхдээ цаашаа ингэж нөгөө үргэлжлүүлэн ажиллахаар бас бид төлөвлөж байгаа. За ингэж цаашаа чадах бэхжүүлэх төслүүдийн хажуугаар Erasmus Mobility гээд оюутныг 100% санхүүжүүлэлттэйгээр одоо оюутнаас ямар ч одоо төлбөр гарахгүйгээр тухайн оюутан маань онгоцны зардал, амжиргааны зардал, сургалтын төлбөр бүгд ингэ Европын холбоо санхүүжүүлээд Европын сургуулиудад нэг улирал суралцах хөтөлбөр байдаг. За энэ хөтөлбөр бол манайх одоогоор Франц, Герман, Болгар, Румын, Грек, Испан гэсэн улсууд их сургуулиудтай хамтран хэрэгжүүлээд эхнээсээ оюутнууд маань яваад тэндээ бүр зөвхөн бакалаврын оюутан солилцоогоор явсан оюутан маань бүр ингээд тэр тухайн их сургуулийнхаа одоо сургалтын чанар сайн байгаа учраас эндээ ирж диплом авчаа буцаж магистртаа яваад одоо очиод магистртаа суралцж байгаа ийм тохиолдлууд бас гараад ингээд маш сэтгэл хангалуун байгаа. Тэгэхээр сурж явах явцдаа бас одоо яг тэр тэтгэлэгт хамрагдах боломжтой гэсэн үг тийм үү? Тийм. Аа тухайн тэтгэлэг маань зөвхөн одоо манай сургуульд өөрөө тэр Европын сургуулиудтай гэрээ хийж хийснээр итгэвчдэг учраас манай сургуулиудын оюутнуудад илүү давуу эрх олгогдож байгаа. Тэгэхээр оюутнууд маань ороод 1-2 дугаар курстээ бүрэн сураад тэгээ мэдээж хэрэг голч оноо, хэлний мэдлэг гээд бас тодорхой шалгуурууд хэрэг болно. Тэгээд тухайн шалгууруудыг одоо биелүүлсэн хүүхэд бүр энэ хөтөлбөрт, тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдах боломжтой. За бас яг хэлний бас одоо яг төвшин бол маш их шаардагдаж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр оюутнууд маань бас суралцж явах явцтай ер нь ол хэлээ маш сайн сурж явах ёстой шүү гэдгийг бас зөвлөөлөх зүгээр юм болов гэж бодлоо. Тийм. Ер нь бол хэлний төвшин нэлээд юм өндөр байхыг шаарддаг учраас оюутнуудаа ч гэсэн одоо бид нар төгсөхдөө нэлээд сайн англи хэлтэй, IELTS-ийн оноот төгсөөсө гэж зорддог учраас манайх EAP-гээд Оксфордын хөтөлбөрийг хэрэгжүүлдэг англи хэлний. Тэгэхээр тухайн хөтөлбөрөөр суралцсан оюутнууд маань төгсөхдөө IELTS-ийн 6 оноот төгсөх боломжтой. Тийм одоо мундаг хөтөлбөр байгаа. Сүүлийн 6 жил хэрэгжүүлж байгаа. Маш сайхан одоо юу гэдэг хүүхдүүд манд одоо суралцж байгаа хүүхдүүд гэсэн дээр ийм тэтгэлэгт хамрагдахын тулд илүү их идэвхтэй бас тий суралцж явдаг болов гэж бодож байна л та. Тий. Erasmus Mobility маань одоо энэ нөгөө оюутнуудад маань мэдээж хэрэг гадагшаа явах гоё гадаад та тэтгэлэгт хөтөлбөрт ч юм уу одоо солилцоогоор явах одоо хамтарсан хөтөлбөрөөр явах. Гэхдээ яг тулаад ирэхээр манай одоо улс орны одоо дундаж тий айлын хэдэн хүүхдүүд хичнээн одоо онгоцны бэлэд очоод Европын орнууд маань зардал өндөртөө мэдээж сургалтын чанар одоо тий туршлага ол гайхалтай хэдэж ч зардал өндөртөө учраас бас очоод яг хуваараа өөрсдийнхөө зардлаар суралцсна гэхэд хэцүү. А тэрний оронд их сургуультай тий Монголтой отон тэнгэр их сургуультай суралцжгаад нэг удирал нь яваа цаашаа магадгүй тэр хүүхэд манай өмнөх туршлагаас харахад буцаад тэр сургуультай очиж магистр хамгаалах нь илүү илбэг байд юм байна. Тэгээд одоо Монголтой маш юм хэрэгтэй мэрэгчлэлтэн болж ирдэм байна л гэсэн одоо тийм тэгж харж байгаа. Тэгэхээр олон олон оюутнуудыг энэ хөтөлбөртөө хамруулахын тулд маш их ажиллаж байгаа. Одоо ингээд дараа жил манай хайл хэдийн Erasmus Mobility дээр Болгар улсынхаа Варна их сургуультай хамтын ажиллагааг маш одоо эрчимтэй өрнүүлж байгаагийн үр дүнд Erasmus Mobility-гийн одоо ингээд оюутны олон ковот батлагдсан гэсэн сайхан мэдээ ирсэн. Энэ маань ингээд жил болгон бид нэр төсөлт хэлбэрээр мэдүүлж тэр маань батлагдаж тэр ковот нь үүсчихээ санхүүжилт нь орж ийж ингээд цаашаа үргэлжилдэг. Тэгээ Испани улсад бас ковотууд маань батлагдсан гэд Грек тас Македоник сургуультаас нэлээд бид нараа одоо сүүлийн 3 жил хамтран ажиллаж байгаа. Багш нар маань аль хэдийн очиж суралцаад туршлахчаад ирсэн. Одоо оюутнууд маань явах хэлж болж байгаа. Тэгээд энэ одоо энэ Болгар, Грек, Румын гэл одоо энэ Франц, Испани маань ч гэсэн ингээд манай Монгол оюутнуудад маш ээлтэй. Тэгээд за монголчуудтай ажиллахад сайхан байдгаа. За оюутнууд чинь хүлээж авнаа гэдэг ингээд ээлтэй хандж байгаа учраас бид бас ингээд итгэлтэйгээр оюутнуудаа явуулж чаддаг. Маш олон одоо хөтөлбөрүүдийг бас тийм ингээд хэрэгжүүлээд явдаг. Энэ дээр бас нэг 2 дээр нэмэх нь 2 гэдэг хөтөлбөрөө бас яг хэрэгжүүлээд одоо явж байгаа. Тэгээд энэ талаар бас дэлгэрэн юм. Манайх нэгэн одоо олон оронтой 2 дээр нэмэх 2 олон орны их сургуультай хэрэгжүүлж байгаа. За үүнээс яг онцгойлон хэлвэл манайх Хансаа их сургуультай бол бас 17 оноос хойш агарын тээврийн үйлчлэгээний 2 дээр нэмэх 2 хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ маань
бүр нэлээ юм оюутнуудын дунд алдартай хөтөлбөр. Яг гэвэл яг агарын тээврийн үйлчлэгчийн үйлчлэгээний ажилтан болохоор бэлтгэгдэж байгаа л баг отхон тэнгэрх сургуульд орвол орох нь одоо зүгтээ гээд оюутнууд мань мэдчихсэн байлаа. Яг гэвэл хансаа их сургууль мань өөрөө Солонгостой агарын тээврийн үйлчлэгээний хөтөлбөрөөрөө одоо онцгой нэгт чагсдаг сургууль байгаа. Яг гэвэл нисхийн талбаата маш том талбаатай кампус нь тэр чигээрээ агарын тээврийн үйлчлэгээний хөтөлбөрт ингээд зориулсан засагдсан. Очоод олох хүүхдүүд маань ингээд бүр яг орчинд нь суралцдаг. Тийм учраас отон тэнгэрх сургууль маань ч гэсэн мят хүнөө эрх мэтийн компани одоо энэ өөрсдийнхөө дотоод яваа компаниудтай хамтраад маш гоё одоо бас мэрэгчлэлтэн болон дотоод нөөц бололцоо тэр лаборатори танхимыг тогтчулан оюутнуудтайгаа ажиллаж байгаа. За ингээд оюутнууд маань аль хэдийн 17 оноос хойш нэлээ олон төгсөлтийг үзээд манай хүүхдүүд зөвхөн Монголынхоо их одоо тий авиа компаниудад ажиллаад зогсохгүй одоо бүр жээж байрч гэдэг юм уу Солонгосын авиа компаниудад ажиллаж эхэлсэн нь бас их бахархгүй шүү дээ. Одоо ингээд аялаад явж байхад гадаад харилцааны албан маань мэдээж хэрэг нэг ажил төрөлтөг олботой их олон гадагшаа явах ажил гарна. Тэгээд дандаа оюутнуудтайгаа таарна. Айгүй бахархалтай сайхан. Тэгэхээр би энэ Хансаа Солонгос улсын Хансаа их сургуультай хамтарч хоёр дэх нэг хоёр хөтөлбөрөөр одоо үнэхээр энэ хөтөлбөрөөр төгсөж байгаа хүүхдүүд дээр бахархдаг. А мэдээж хэрэг хоёр дэх нэг нь хоёроор заавал явахаас хүүхд нь албагүй. А хэрвээ одоо ингэ заавал Монголоо сурнаа гэх юм бол 4 жил Монголоо сураад төгснө. А тэр тохиолдолд ч гэсэн их сургууль манай сургуулийн зүгээс хүүхдүүд айл хоёутнуудаа бүх одоо тэр болцоогоор нь хангахын тулд заавал нэг удаагийн одоо аялалт явуулдаг ч гэдэм үү. Тэр нь за одоо нэг ойрхон одоо Бээжин рүү ч гэдэм үү. Одоо эсвэл дотоод нислэгт ч гэдэм. Тэр хөх заавал нэг юм датлах яг жинхэнэ одоо орчинд нь гарсан байх ёстой гэж үздэг учраас тухайн оюутан манас нэлээд сэтгэл хангалуун Монголоо төгссөн ч гэсэн бүрэн одоо боловсрагдаж сэтгэл хангалуун төгсдөг. Тэг л байх мэдээч хэрэг гадагшаа явах сонирхолтой хүмүүс байгаа ч гэсэн тэ Монголоо суралцах маш олон хүмүүс байгаа. Тэгээд үүн дээр бас тулгуурлаад бас Отгон тэнгэр сургууль маань бас тий ажлын байранд суурилсан бас ийм хөтөлбөрүүдийг одоо зохион байгуулдаг шүү дээ. Тэгээд маш олон одоо манай телевизтэй хүртэл хамтран ажиллаж байна. Дээр нь бас өөр олон телевизүүдтэй хамтран ажиллаж байна. Маш олон хүмүүс тий хүний нөөцийг бас бэлдэж өгч байгаа маш их талархаж байна л да. Тэгээд энэ хөтөлбөр маань бас яг оюутан сурагчт маань ч гэсэн тий маш хэрэгтэй болоо гэж үү. Яа тэгэхээр яг хүүхдүүд маань мэдээж хэрэг онлайн хичээлийг ороод тий 4 жил сураад мэдээж дадлаг хийх нь бол хийж байгаа. Гэхдээ яг одоо тухайн одоо өөрийнхөө мэрэгчлэр сурж байгаа яг одоо байгууллагатаа очоод яг одоо ажилтан шиг ажиллаад тий тэгээд тэндээсээ яг одоо дадлаг хийгээд бүр мэрэгшээд явж байгаа нь маш их зөв юм болоо гэж санаж байна л да. Тий тэгээд 4 жил сураад ер нь бол 4 жил сураад орж ирж байгаа оюутнууд маань дахиад бараг шинээр сурж байгаа юм шиг байдаг л да. Тэгээ энэ нь бол бас цаг хугацааг ч гэсэн маш их ихдэм болов гэж боддیں۔ Тэгээ энэ хөтөлбөр нь ч гэсэн маш их таалагдсан энэний хадалаараас л. Баярлалаа. Би яг нэвтрүүлэг эхлэхээс өмнө танаас бас оюутнууд маань хичнээн мундаг ажиллаж байгааг сонсоод бас л бахархаж суулаа. Ажлын байрны цорьлсон сургалтыг Монгол улсын дэд боловсролын системд нэвтрүүлэх төслийг манай ханх 2018 оноос эхэлж боловсруулж эхэлсэн. Ягаад гэвэл ихтэй сургалт төгсөж байгаа оюутнууд маань ажлуудлын төвшин өндөр байна гэж гарсан учраас үүнийг бол одоо тий ажлын байранд шаарддагч байгаа чадварыг их сургуулиуд хэрхэн одоо ингэж бүрэн гүйцэд өгөх боломжтой гэдэг судалгаан дээр үндэслэн энэ хүү төсөл маань бүрэн хэрэгжиж дууссан. За ингээд анх аялал жуулчлал болон банк санхүүгийн байгууллагуудтай одоо ингэж хамтарч ажиллаж байсан бол өнөөдөр манай сургууль бүх хөтөлбөр дээр ажлын байранд цорьлсон сургалтыг нэвтрүүлсэн. За ингээд оюутнууд маань дадлаг гэж нэрлэхгүй. Ажлын байрны цорьлсон сургалт гэдэг маань бүх оюутнууд маань төгсөхдөө тухайн өөрийн төгсөөд очих ажлын байрандаа аль хэдийн очиж ажиллаад цалин аваад гэрээ хийгээд цалин авч гэрээ хийж байгаа оюутан маань яг тэр ажлын байранд ямар шаардлага тавьдаг, ямар ажил үр гүйцэтгэх ёстой тэр бүхнийг нэг бүрчлэн хийж сураад төгсдөг ийм гайхалтай одоо хөтөлбөрийг нэвтрүүлсэн. А энэ хүү одоо хөтөлбөрт ажлын байрны цорьлсон сургалтанд хамрагдсан бүх оюутнууд маань өнгөрсөн жилийн байдлаар банк санхүүгийн байгууллагад болон аялал жуулчлалын одоо газруудад гарсан
зөвхөн одоо төрхийн одоо нөгөө төрхөөр амарч байгаа оюутан ч юм уу те эсвэл гадагшаа явсан оюутнуудаас бусдаар 95% нь ингээд ажлын байрныхаа урьдлагтаа төгссөн дүн мэдээ гарч бас энэ маань одоо үнэхээр сайн хэрэгтэй хөтөлбөр байна. Бүх хөтөлбөрөөр энэ оюутнуудаа ингээд ажлын байранд цорилсан сургалтаар сургая гэв. Тэгээ ингээд танахтаа гэрээ хийгээд ингээд бүх одоо оюутнууд маань төгсөөд ажиллах хүсэлтэй газруудтаа ингээд гэрээхийн ажиллаж байгаа. Энэ хөтөлбөр нас нэг онцлог нь юу гэхээр бас тийм яг ингээд 4-р курсээс ер нь бол хүүхдүүд татлах хийгээд эхэлдэг шүү дээ. Тэр бол баг бас хугацаа маш бага юм шиг санагдсан л та. Тэгээ яг одоо 3-р курстэй бүтэн яг энэ ажлын байран дээрээ байгаад сургууль дээр хичээл хийж байгаа юм шиг яг цагаа бүртгүүлээд ингээд явна гэдэг чинь тэр хүүхдэд ч хэрэгтэй одоо тий тухайн ажил олгогч төртол маш хэрэгтэй юм төсөл байгаа юм л та. Тий. Одоо ингээд ажил олгогч нараас бас маш олон одоо сайшаалт явуу гэрсэн. Бид нар ингээд шинэ ажилтаа аваад дахиад яг та түрүү хэлсэнтэй ингээд бэлтээд л ингээд хүч хөдөлмөр зарцуулаад нэлээд зардал гардаг. Гэтэл ажлын байрны суулсан сургалтаар ирж байгаа хүүхдүүд маань аль хэдийн 3-4 курстэй ажлын байрандаа ирээд хичээлээ үзээд практик дээр дадлага хийгээд одоо ингээд орчинтойгоо танилцаад ажлах урилга аваа төгссөн хүүхдүүд байдаг учраас ирээд л шууд л аль хэдийн одоо нэг ажилдаа буцаж орж байгаа одоо тий ажилдаа хайта байдаг нь ингээд үнэхээр бидний хувьд ч гэсэн энэ хөтөлбөрт ингээд хамрагдаж байгаа да баяртай байна гэд тэгж байгаа. Тэгээ оюутнууд маань оюутан байхдаа ер нь цалин авах гэдэг чинь оюутнуудын маань хувьд бас их сайхан зүйл ах. Тэгээд өөрийнхөө мэрэгжлийн дагуу практик мэдлэгээ одоо тий зузаатахад тэгээд цалин аваад тэгээд төгсөхдөө урилгатаа төгсөө тэгээд баран ингээд нэг сумаар хэдэн туулаа буудаж байгаа юм гээд одоо тийм туршлагыг хэрэгжүүлж байна. Тэгээд суралцж байгаа явцуд бол яг оюутнуудыг бас тий мэрэгжлтэй бүр их илүү дуртай болгох тийм энэ бол бас яг одоо сургуулаа төгсөө зарим нэг хүүхдүүд бас яг ингээд сонголтоо буруу хийсэн ч юм уу тий. Аа зүгээр тэгээд орцын гэдэг ийм хүүхдүүд бас байдаг тий. Тэгээд энийг бас одоо яг одоо эвддэг болов уу гэж бодож байна. Яагаад тэгэхээр тухайн ажлын байран дээр очиод хамт олонтой ажиллаад тий сургуулаа төгсөөд төгсгөд аль хэдийн яг л тий нөгөө одоо таны хэлдгээр ажилтан шиг болцсон байна гэдэг бол их давуу тал юм л даа. Тэгээд нэвтрүүлэг эхлэхээ өмнө бас та ингээд суралцж байгаа оюутнуудаа бас ингээд авахар гэдэг шууд ажилд орж байгаа гэдээ ярихад бас л сайхан санагч л да. Энэ бол бас л оюутан хүмүүсийн маань оюутан хүмүүсийн маань мөрөөдөл төгсөөд шууд ажлын байртаа байна гэдэг. Тэгэхээр отгоны гэрэг сургуулийн төгсөгч бүгдэнд нь энэ боломж байгаа учраас манай сургуульд ирж суралцахад олон боломж та нар яг одоо хүлээж байгаа шүү. Эцэг эхчүүд хүүхдүүд зөвхөн одоо сургуулийн тий өнгөн талыг битээ хараараа мөн чанарыг нь хараараа үнэхээр одоо чанартай боловсрал олгож гинөө үнэхээр оюутнуудаа бодсон бодлого хэрэгжүүлж гинөө үнэхээр тий төгсөөхц ажлын байртаа болох боломжийг бас тухайн сургууль өгч гинөө оюутан гадагшаа суралцгийг үл тэр гадагшаа суралцах бүхэл боломжоор хангагдсан байна уу тэтгэлэг байна уу хөнгөлөлт байна уу гэд бүх зүйлэл дээр тий оюутан руугаа хандсан бодлоготой оюутандаа боломжуудыг олгоцсон бай одоо тий тийм байхыг л одоо эрэлхийлж тийм сургуулийг сонгох нь одоо новчтой өр хүүхдийнхээ ирээдүйд оруулж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт юм а гэж бас хэлмээр байна. Тэгээ түрүүн хоёр дээр нэмэх нь хоёр ярьж байхдаа би бас зарим хөтөлбөрүүдээ дөрөлтгөө орхисон. Манайх Солонгосын бас Намсан уул их сургуультай 2017 оноос хойш маш одоо олон жилийн хамтран ажиллаж хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Энэ маань ямар ч ер нь бол нийгмийн ажилтан багш одоо тий сургуулийн өмнөх боловсрол хөтөлбөр гих мэтийн хөтөлбөрүүд байгаа гэдэг чинь оюутнууд маань онцлох зүйл нь тухайн тэр 2 жил отгоны хэрэг сургуультаа сураад 1 жил Солонгост сурахтаа ямарч сургалтын төлбөргүйгээр хэлний бэлтгэл сурч байгаа. За ингээд 1 жил хэлний бэлтгэлтэй сурчаад үргэлжлүүлэн 2 жил Номсон уул сургуультаа сураад 2 дипломтой төгснө. За ингээд 1 жил хэлний бэлтгэлтэй сурж байгаа нэлээд оюутнуудтайгаа нэтлээ очиж уулзлаа. Бид нэр оюутнуудаа маш их эргэж тойрч явнас. Тэгээ маш хөөрхөн бүр ингээ хүүхдүүд ингээ гал цогтойгоор ингээ ерөөсөө ингээ төлбөргүй нэг жил ахаар ингээ бүх ажил амьдрал тэгшрээд тэгээ дараа жилээс нь ингээ ямар ч асуудалгүй ингээ сургалтын хөтөлбөрүүдэд өргөжлүүлээд одоо ингээ энэ хөтөлбөрийг сонгосноо асар их баяртай байна гэх. Тэгэхээр Солонгос руу одоо явах оюутнуудын тоо нэмэгдэж байгаа. Гэхдээ шууд 1-р курсээс нь бас эцэг эхчүүд явуулмаргүй байж болно. Хүүхд явмаргүй байж болно. Бас Монголдо Монголын боловсролоо эзэмшин 2 дипломтой төгснө гэдэг. Тэгэхээр Солонгос руу одоо шууд явахгүй гар
Монголдо суржгаад хоёр дипломта төгсөх эдгээр боломжууд бол бидний хувьд бас маш их бодож боловсруулж тий оюутнуудаа бас оюутнуудаа бодож гаргасан боломжууд. За нөгөө Erasmus хөтөлбөр маань зөвхөн оюутны солилцоон дээр биш, оюутны солилцоогоор бид нар хэдийгээр тэтгэлэгтэйгээр оюутнуудаа явуулж байгаа ч гэсэн хоёр дээр нэм хоёр хөтөлбөрүүдтэй бас нэлээд Европын сургуулиудтай илүү төлөх үйлчлэгтэйгээр ирчимжүүлэн ажиллаж байгаа. За үүнээс онцлон би бүр ингээд ярмаарсан мэгж байгаа хөтөлбөр маань Болгарын Варна их сургуулийн хоёр дээр нэмэх нь нэг гэх. За их бүтцийн үед дэвтэйхэн ийм энгийн бос сонсгож байгаа. Ягаад гэвэл тухайн сургууль маань өөрөө Их Британий Кардиф метрополитен их сургуультай хамтын ажиллагаатай хоёр диплом олгодог. За ингээд Их Британий диплом тухайн сургууль маань өөрөө Болгарын Варна их сургуулийнхаа дипломыг олгоод Их Британий Кардиф метрополитен их сургуулийнхаа дипломыг олгодог учраас манай сургуультай одоо хамтран хэрэгжүүлж байгаа энэ хүү аялал жуулчлалын хөтөлбөр төр 2 жил хотгоны хэрэг сургуультай сураад 1 жил Болгарын Варна их сургуультай очиж сураад хэрвээ хүсвэл оюутан сүүлийн жиллээ Их Британий Кардиф метрополитен их сургуультай очиж сураад эсвэл буцаж ирж Монголд улаан хотгоны хэрэг сургуультай сураад одоо Монгол улстай ингээд хүүхэд маань 3 дипломтой төгсөх боломжтой. Тэгэхээр нөгөө Их Британий диплом, British диплом, Европын те стандартын диплом гэдэг бол асар үнцэнтэй. Дээрээс нь Монгол улсынхаа отооны хэрэг сургуулийнхаа дипломыг авах гэдэг бол цаашаа тэр хүүхэд хаанч хизээч ямарч ажилд сурах, хаанч хизээч хаашаач үргэлжлүүлж сурахд бүх хаалга нээлттэй болж байгааг бас онцлж хэлмээр байна. Энэ бол ингээд бидний бас гадаад харилцааны албаны зүгээс, сургуулийн удирдлагын зүгээс маш удаан хугацаанд маш их одоо ирэл хайгуул бодлого боловсруулалт хийж оюутнуудаа гаргаж өгч байгаа боломж. Тэгэхээр Европын дипломтой олон Европт суралцсан гэвэл тэгэхээр заавал Европт 4 жилийг өнгөрөөхгүй. Британд суралцсан гэвэл тухайн хөвгт кичнээ их хөрөнгө мөнгө, кичнээ их хэцүү билээ. Гэтэл энэ бүхнийг отомын гэрэх сургуультай суралцаад л авах боломжийг бүрдүүлнэ гэдэг бол бидний хувьд бол анхдагч энэ боломжийг олгож байгаа анхны их сургууль гэж бас хэлэхтэй тэгтэй байна. Би бүр таны ингээд уурж оролцуулсандаа маш их баяртай байна л да. Ягаад гэхээр энэ зүйлийг бас тийм мэдээж хэрэг олон нийтэд түгээхийн тулд маш их юм сурчлага мэдээж хэрэгтэй байх болов. Тэгээд энэ сайхан тий одоо нэг сургууль сурангаа бүр 3 диплом авах гэдэг чинь тий яг ялангуяа одоо Монгол улсад манай аялал жуулчлал маш их хөгжиж байгаа. Тэгээд энэ үед бол бас гадаадын орнуудад ч тий бүх газар одоо юу гэдэг Европод тэнд бас ажиллах боломж бас гарч ирж байгаа юм болов. Дээрээс нь бас бодлоо та энэ гадны энэ хөгжингүй улсуудад очиж суралцаад тий мэдээч хэрэг энэ суралцах явцдаа тэр суралцж байгаа оюутан маань бас эргээд Монгол улсынхаа тий хөгжил цэцгэлэлтэд маш их хувь нэмрээ оруулах болов тий мэдээч хөгжлийг хараа тий ирээдүйд бас Монгол улс маань хөгжих юм сайхан одоо ирээдүйд харагдчихлаа юм л да отгон тэнгэр сургуулиас нь. Баярлалаа. Аа яг үнэ одоо ирээдүйд хүүхдүүд маань ирээд буцаад сурахт нь магистрт нь бас олон хамтарсан хөтөлбөр хүлээж байгаа. Хүүхдүүд ер нь оюутнуудаа ер нь л ингээл аль болохоор хамтарсан хөтөлбөртөө боломжтой бүх нээлттэй байхаар л бид нэр төлөвлөж байгаа. За ингээм Америк, Норт Америк их сургуультай манайх бас хамтын ажиллагааг энэ 2 сард бүр гарын хэсэг зурж баталгааж болсон. За Америк, Норт Америкийн их сургуультай болохоор яг Вашингтон ДС хотноо байрладаг оюутнуудад амьдрахад ажиллахад таатай нөхцлөөр хангагдсан. За ингээд бакалаврын хөтөлбөрүүдээр 2 дээр нэмэх нь 2 аялал жуулчлал програм хангамж гэдэг. За магистрын хөтөлбөр дээр болохоор бизнесийн удирдлага аялал жуулчлал програм хангамж дээр 1 дээр нэмэх нэг хөтөлбөрийг одоо эхлүүлэн. Аль хэдийн багш нар маань болохоор Норт Америкийн их сургууль руу хэлний одоо зуны сургалтанд хамрагдахгаа явцсан. Одоо ийм сайхан бас боломжийг олгож байгаа. Тэгэхээр Америк гэхээр л хэрэгчлэлний орон, хаа хоол орон, тэг хуршгүй мэт санагддаг бол ердөө хамтарсан хөтөлбөрөөр л хүүхдүүд нь бас 2 дипломтой төгсөх боломжтой. Ер нь л ингээд манай сургуулийн бодлого хүүхд болгонд боломж болгоно нээлттэй байгаасаа гэдэг л хөсөлтэй ажиллаж байгаа. Тэгэхээр харж байгаа бас отон нэгэр сургууль маань бас оюутны сурагчдынхаа бас тийм хувь хүний хөгжилд нь маш их анхаарч юм болов уу гэж харагдаж байгаа л да тийм маш суралцж байгаа хүүхдүүд маань ч гэсэн тийм одоо юу гэдэг манай дээр одоо гэрээтэй ажиллаж байгаа хүүхдүүд ч гэсэн тийм цаг байралт тий аль хэдийн ингээд нэг төлөвшсөн юм хүүхдүүд харагддаг л та. Би бүр таны ингэж ярихаар айгу баярлаад яг ингээд нөгөө ямар ч юм юуггүй одоо бэлдсэн текстгүйгээр
Тэдгээр ингэж мэдчихэж байгаа би бүр үнэхээр талархаж байна. Аа манай оюутнууд үнэхээр ийм нэг хувь хүний хөгжил талаасаа бас сургуультай орж ирээд л ингэж бас тээ соёлт нь сургуулийнхаа соёлд суралцаж эхэлдэг. Тэгэхээр цаг байрах одоо тээ чин сэтгэлээсээ байх, ажилд хандах, за ингэж нөгөө хүнтэй харилцах, communication skill гэдэг юм. Бүгдэнгээ багш нар маань ингэж нөгөө хичээл болгоно гэж шигтгэд явдаг. Эмүүгээр нь бас их одоо ийм маш сайн арга барилтай ажилт юм байна гэж бас хардаг. Аа тэгээ сургууль маань ч гэсэн одоо анх удаа Монгол Улсын засгийн газраас боловсрол шинжилх ухааны яам маань сургуулиудыг эрэмбэлсэн. Одоо пайлот буюу туршилтын байдлаар Times Higher Education гэдэг одоо маш дэлхийн хүлийн зөвшөөрөгдсөн одоо ийм эрэмб дараа гаргадаг байгууллагатай хамтран. За ингээд манай байгууллага хувийн сургуулиудаас 8-1-т эрэмбэлэгдсэн. Бидний хувьд бол бас гайхалтай үйл явдал байсан. За ингээд бүх нийт одоо 70 сургуулиас бол 8-д эрэмбэлэгдсэн. За манай улсын бол ингээд ууган удаан одоо олон жилийн туршлагатай сургуулиуд бол одоо 1-с 7-д орсон байхад манайх бол 8-д эрэмбэлэгдээд тэгээд хувийн сургуулиудаас 1-т. Үүнийг бол ингээд хэлэхгүй өнгөрхийн аргагүй бас бидний хувьд сүүлийн одоо 30 хэдэн жил манай сургуулийн одоо том ол дамжилт. Тэгэхээр үүгээрээч тэр бид нар бас одоо л ингэж ингэ тэ их сургуулиудыг эрэмблээд их сургуулиудын чанар чансаа ингэж тодорхой гаргадаг болж байна гэдээ бас баяртайгаа. А энэ утгаараа бид нар ч бас мөн яг энэ чанараа хадгалж үлдэж оюутнуудтай хандсан одоо бодлого төлөвлөгөөг хэрэгжүүлж оюутнуудаа бүх боломжийг дэлхийн өнцөг болон бүрт сурах тэ их сургууль отхон тэнгэр их сургуулиас одоо хамтарсан байдлаар диплом авах шилжнэн суралцах оюутны солилцоогоор одоо шилжиж суралцаад буцаж ирэх энэ бүх боломжийг анхаар одоо зорин ажиллаж байна. За тэгэлгүй яхаа өнгөтэй чир ярилцаа тэгвэл сургуулийн онцлог тэ давуу тал энэ бүх зүйлийг ярилцаа тэгвэл цаг маань их баг байх болоо гэхдээ тодорхой хэмжээнд үзэгчтэй маш сайн дэлгэрэнгүй хүргэсэн болов гэж бодож байна. Тэгээд бас утган тэнгэр сургуулаас онцлох нь тийм ерөөсөө оюутнуудаа боломж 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 тийм хөтөлбөр хөтөлбөр хөтөлбөрийг л ерөөсөө хэрэгжүүлж явж байгаа юм сайхан сургууль байна. Тэгээд цаашдаа бас олон өшөө олон Монголынхаа ирээдүйн хүний нөөцийг бэлтгэж ажилласаа гэж хүсэж байна. Маш их баярлалаа танд хүрэлцэн ирсэн. За маш их баярлалаа ирсэнд. За тэгэхээр үзэгчтэй бас дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дараах утасны дугаараар бас утган нэгэр сургуулийнхаа хөтөлбөрүүдийн талаар, сургалтын талаар, за мөн тэтгэлгийн талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл аваад бас сургалтын хаалт дээр очиод бас уулзаад бас хүүхдүүдээ бас ямар мэрэгч сонгож байгаа талаар хамтдаа очиод бас сонирхол их илүү их одоо ойрхон байх болов ингээд өнөөдрийн кофе цагийн нэвтрүүлгээр маань утган нэгэр их сургуулийн гадаад харилцаа хамтын ажиллагааны албаны дараа хосоор оролцлоо ингээд бүрүүлжлүүлээ бизнес лист аа одоо гарай.